Хужирт байгалийн эрдэс төс. Монгол хүн бүр эрүүл байг. Студид маань хүндтэй зочин хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд төргий. Үзэгч та бүхэндээ зочноо танилцуулъя. Монголын бурхан шашинтны төв гандан тэгчлээдийн гадаад харилцаа олон нийтэд харилцахалтны дарга. Одгар талам хүрэлцэн ирсэн байна. Тэгээд бидний урилгыг хүлээн авсанд маш их баярлалаа. Тэгээд энэ одоо цаар тахалтай хэцүү цаг үед бас та бүхнийхээ үгийг сонсон зүйтэй болоо гэд бид бүхэн урилга өргөлсөн юм а. Баярлалаа. Тэгээд энэ бас цаг үед бидний одоо үгийг сонсоё. За бас мөн ард иргэдэд сүсгэсэн холбоонд бас сонирхолтой мэдээл хөргийг зарж байгаа та бүхний ажилд бас амжилт хүсье. Бидний хүрэлцэн оролцуулж байгаад баярлалаа. Баярлалаа. За бурхан шашинтны төвөөс одоо ингээ буйны одоо энэ өрнүүлж байгаа гэсэн мэдээлэл байгаа. Энийг та бас үзэгчтэй бас дэлгэрэнгүй танилцуулаач. Тий, саяхан гарсан шинэ мэдээлэл байна. Тэгээд манай сэтгүүлчд ялангуяа энэ UBS телевизийн гандан хэдтэй их нэгтэй холбоотой ажилладаг. Тийм болохоор бас энэ бидний мэдээлэл хамгийн анханд нь хүлээж авдаг байх гэж бодож байна. Тий, тэр үднээс бас энд хүрэлцэн ирсэн бид нар. Тэгэхээр гандан нэгчлэн хийд тэргүй хамламаас сайхан уриалга гаргасан. Дөнгөж одоо 2 хонжийн. Тэгэхээр энэ хаврын адаг сарын шинэ 15-ны өдөр бол нийт сүм хийдүүд, лам хуургууд, эргэс үсгэн олон даавал хандсан сайхан уриалга гаргасан. Тэр юу гэхээр өнөө цагт бол цар тахал бол одоо дэлхийн олон улсад тархаж, за олон хүн өвдөж, мөн бас ам эрсдэж байна. Түүний нэг айдал Монгол улсад ч гэсэн бас амаргүй байдалтай олон хүн амьэрсэж байна. Тэгээд ер нь бас өвдсөн хүмүүсийн тоо өдөр өдрөөр тусна нэмэгдэж байгаа. Мөн оюун санааны хөрс болсон одоо эндхийн улсад бас хүнд байдал үүсэж байгаа. Нийгмийн сүлжээгээр мэдээлэл өгдөг. За энэ бүхэнд бол бид бүхэн бас цагийн маг сэтгэл зовж байна. Дээр нь гандан нэгчлэн хийд энэ цар тохол гарсан цагаас хойш бол одоо урлагийн зан үйлээ тасцдалгүй одоо үйлчээр байгаа л да. Тэгэхээр Монгол улс бол дотоод даалдалгүй 10 сар гаруй хугацаа бараг бүтэн жил бид нар бас ингэж барьж чадсан шүү дээ, тийм ээ. Тэгээ энэ бүхэнд бас энэ манай ард иргэдийн юмд хандах хандлага хийгээд тэ хариуцлагатай байдал бол нөлөөсөн. Дээр нь бас энэ зөв сүгшрэлтийн олсууд өөрсдийн юу боломж байна тэр бүгдээрээ хамгаалах гэж бид бүхэн хичээсэн оролцсон энэ бас зөв зөвтэй гэж харж байгаа. Тэгээд одоо бол яг хөө ихэр олон хоногийн дараалсан хөл хорионд одоо бас нийтээрээ байцгааж байна. За зарим тохиолдолд бол нийтээрээ одоо энэ хаврын өр орно гэдэг чинь бас нэг аливаа юмс хөдөлдөг хийний цаг үе гэж ярьдаг. Тэгээ хүмүүсийн сэтгэл санаанд бол бас гадна талаас нөлөөлөх зүйлүүд бас илүү болж эхэлдэг гэдэг үеийг хэлдэг. Хаврын өдрөл бол яг нөхөд аливаа шин болж байгаа энэ амьтанд бол одоо сэтгэл санаа хийгээд бие биелдэр нөлөөлөх болдог. Ялангуяа гадна талын гариг хэрсэн нөлөөлөх. Тэгээ энэ үеэс бол бас нийтээрээ нэг сайхан залбирал үлдээе. Тэгээд энэ амар тайван байхад бусдын төлөө гэж өөрсдийн хариуцлагаж болоход бас нэгэн хэрэг болох уу гэж ингэж сансан гэж тэргүй хамламаас одоо үтсэн. Тэгээд ер нь бол 8-р богж авсан дам хотгт хийгээд үеийн богж авсан дам хотгтууд эрэмдэн жүүний гэд байдаг. За 8-р богтын гаргасан жишээг авах юм бол тэр 12 засал зан үйл дотор энэ дархийг сайтар уншаач гэж ингэж айлцсан байна. Тэрнээс хойш хотгт хөвлгаадууд айлцсан байна. Ингээд энэ бүгдийг иш болгоод дээрэн дээрхийн гээнтэн далав гшин айлцсан одоо тэр нийт монголчуудад зориулсан нийтийн засал зан үйлийг бас мөн болгоогоо тэргүүн хамламаас бол монголчууд энэ одоо сарын турш бурхан багшийн их 40 өдрийг хүртэл гэсэн үг. Зуны ихэнх сарын шиний 15-ны хүртэл 21 дархийн магтаал буюу одоо дархийн уншлагыг нийтээрээ уншия. Тэгээд одоо энийг одоо өвдсөн олон хүмүүст эрүүл болоход нь зориулъя. Өнгөрсөн олон хүмүүст бас дархийн уншлагын хойтолд нь эрүүл байдаг их болсон олон амьтны өтөр төрнө дархийн одоо энэ бурхны хотхийг бүтээх бол туга тийм ээ өтөр төрнө тэр бод сэтгэл энерх нэг үсэг сэтгэл төрөөс өтөр төрнө хоосон чанарын хотхийг олоосаа гэсэн энэ ерөө зэрэгтэйгаа байдаг учраас энэ дархийн уншлагыг одоо нийтээр энэ сарын турш уншия гэж ингэж уриалж байгаа. За тэгэхээр хард иргэд сэтгэл олон бол бас энэ одоо мэдээг сонсоод уриалгыг сонсоод их таатай хүлээж авч байгаа л гэж бодож байна. Ер нь хүн буйнд одоо шамдья гэж уриалж байгаа үед бол одоо их сэтгэл сайхан болдог. Тэр ерөөл одоо ерөөлөрөө ч юм уу уриалгыг сонсохоор цаан санаг сайхан болдог л доо. Тэгэхээр яг бид нэр яаж оролцох вэ? Тэ хинт хандах вэ? Хаана хандах вэ? Хэрхэн одоо энэ дархийг тоолох вэ гэдэг асуудал дээр нь бас таа тодорхой мэдээллийг үзэгчт мань өгөөч. Тэглгүй яг хөө. Тэгэхээр энэ дархийн уншлагыг бол бид нар бас өмнө үйлдэжсэн.
Манай монголчууд чинь эртнээс бол ум дарид үдэри дүрээ суха боёо дархийн зүрхэн тарныг мэддгүү хүн бараг байдаг. Зөвхөн жоохон хөөхдөд ч мэдж идэг тий. За үүнийг бол бид нар олон жил ингэж одоо нийтээр уншиж ярьсан. За дархийн уншлагыг бол өнгөрсөн 2019 оноос хойш бас одоо гандан тгчлээ хийд дээр урайлга гараад альваа нэг зүйлд зоригдож ингэж уншсан байгаа. Жишээ нь одоо юу гэдгийг их нөгөө олон хөөхдүүд нэг эндсэн үе гарсан 19 оны намар санагдчихэв. Тэгээ тэр үед бол бас энэ дархийн уншлагыг уншсан. За цагаан дархийн уншлагыг бол дасчин бол дацсан дээр жил бүрийн намрын сүүл сард бас хурдан манай сөхтлөгч нэвтрүүлэгч сувдаа тэргүүтэй хүмүүс бас энэ үйл ажиллагаанд оролцож залуучуудыг уриалж ирсэн тийм. Гэхдээ ингээд энэ үйл явдал бол болдог. А энэ удаагийнх бол нийтээрээ дархийн уншлагыг уншаад уншсан одоо тоогоо гандан тгчлэн хийд дээр нэгтгэх юм байгаа. А бид хамгийн ойрхондоо бол 100 мянган удаа 21 дархийн уншлагыг уншиж дэлхийн одоо энэ олон хүмүүсийн төлөө их болсон олон амьтны төлөө зориулж гэж ингэж зорж байгаа. А чадах юм бол цаашлаа 100 мянган сайн чадвалж яваад өнчүүргээд энэ тоо хүртэл одоо уншихыг бол зорж байгаа. Гэхдээ энэ 30 хоногийн хугацаанд бол одоо яг энэ дархийн уншсан нэг уншсан бол нэг тоо, 3 уншсан бол 3, 100 уншсан бол 100. Гандан тгчлэн хийдгээд цахим хуудас байгаа л да. Facebook-ийн одоо пэйж байгаа. Тэ мэ? Түүнд одоо ингээд харилцах холбоосоор нь холбогдоод тоогоо өгөх. Тэнд бол өдөр бүр ингээд нэг лам гарцсан. Тэр тоог бичээс оож ин жишээ нь одоо сүсгэтэн сууд эрднээс өгдгийг тийм ээ. Дархийн тоо 3 уншлаа. Сүсгэтэн одоо тэр баярагаас тийм ээ. Өгдгийг одоо дархийн тоог тэд уншлаа гэд. Энийг ингээд бичээс суугаад яг чиний 15-ны өдөр очир дард бас ингээд аврал алтдаг байгаа. Цогчин их гэсгүй. Энэ бол одоо өндөр гинээс хойш тосрагвал явж байгаа энэ зан үйл. Энэ одоо том агуулгатай бас сайн сайхны нийтийн сайн сайхны төлөө ингэж залбирлаа алтдаг. Энэ одоо очир дар шүтэнд тэр дарь хүнсэн хүмүүсийн нэрийг одоо дуудаж авралд одоо багтаагаад ингээд энэ дархийн хурал бол өндөрлөх юм байгаа. Тэгэхээр энэ одоо бүтэн сарын хугацаанд бол аль чадхаараа одоо уншиж тэгээд одоо зарим нэг хүмүүс бол дархийн уншлагыг бол цээчтэй хүмүүс маш их байдаг шүү дээ. Гандан хэд дээр одоо энэ цаг сайхан байхад тий энэ халдвар өвчин энэ төр тархаагүй байхад бол шиний 15 болгонд шүнжин хурж хондог энгийн хүмүүс л тий лам нар заримдаа хондог ихэнхдээ бол энгийн хүмүүс одоо дархийг шүнжин уншаад хондог. Ер нь дархийн дарих бурхны уншлагыг цээжсэн баян хамны уншлаг хийдэг одоо маш олон цэцэгтэн байдаг нийгэмд бол бид нар бол зарим нь мэддгүү шүү дээ тий. Тэгэхээр ингээд бид нэг нийтийн төлөө сайхан залбирал хий. Тэгээ дээр нь болохоор энэ хөл хоронд байхад яг намайг энд ирэхэд бас ингээд нэг хүн таарад ийм хийх гэж байгаа гэсэн нийгмийн сүлжээнд бол байгаа хүмүүст бас хандаж энэ дарих бурхны уншлагыг унших гэж байхад их баярлж байна. Нэг хүнийг сайн юм хийсэн, муу юм хийсэн ч байсан шүмжилж суугаар дарих бурхны бяцлагыг уншлагыг уншаад тэгээд өөрөө хариуцлагатай байгаад өөрөө хариуцлагатай байна гэдэг чинь гэр бүл ойр дотныхоо хүмүүсийг тэр халдвар төвчин эрсдлээс хамгаалах гол шалтгаан болоод байна шүү дээ. Тэгэхээр ингэж сонх юм бол энэ одоо нөгөө хөл хоронд байгаа хугацаага үр дүнтэй өнгөрөх боломж юм байна гэж ингэж харсан. Тэгээд одоо энд холбогдно, энийг уншина гэд өнөөдрийн байдлаар яг хуу гандан тгчлэн хийдэг тэр гандан тгчлэн хийд гэсэн пэйж хуудсан дээр мэдээлэлд арай 24 цаг болоог байна. А гисэн хэдий ч ямар ч байсан 1000 гаруй хүн одоо ингээд энд уншаад явцсан оролцоогоо ингээд илэрхийлсэн. За дээр нь 2000 гаруй хүн цааш нь хаваалцаад найз нөхдөдтэй мэдэгдсэн. Ийм зүгээр ингээд харагдаж байна. Тэгэхээр ингээд одоо цаашаа явход бол нийтээрээ нэг сарын турш сайн үйл бид нар хийж чадах юм аа. Тэгээ дэлхийн нийт ч гэсэн энэ өөрснөө юм соёлтой ард түмэн ганцхан өөр юм биш тийм ээ. Дэлхийн олон хүний төлөө энэ залбирал үлдэж байна гэдэг бас сайхан санаа төгс. Тэгэхээр гэртээ байгаа хүмүүс бол өдөрт ядч нэг удаа уншаад тий. Ингээ явуулаад авах бас боломжтой. Тэгээ энэ уншлагаа ер нь хаанаас олж одоос мэдхгүй байгаа хүн гэж хаанаас олж мэдчих унших вэ? Аа яг зөв тий. Энэ бол бид уугурч Монгол бичгээр бол ногоон дөрхийн тууж тэргуутай ногоон дөрхийн уншлага байдаг. Энэ уугурч Монгол бичгээр уншдаг хүмүүс үгээрээ унш. Аа кирилл үсгэн дээр боосон дөрхийн уншлага гэд орчуулсан хийгээд галигэлсэн зөндөө баг. Аа ер нь бол гандан тгчлэн хийдэг цахим хуудсан дээрээс үнийг авч унших боломжтой. Одоогор бол гандан нэгчлийн хэдэн цахим тэр пэйж хуудс гэдэг дээрээ хамлаамын урайлах хийгээд тэгээд ер нь дархийн уншлага нь
дээр нь болохоор үүнийг уриалсан одоо бас одоо зурагт мэдээлэл төр ингэ тавигдсан байгаа. Дээр нь гандан тгчлийн хэдэл ам хургууд хоёр өдөр одоо дархиа уншиж эхэлсэн байдлаа бол тэн дээр нөгөө төх лайв буюу шууд амжилтаар тий нийтэд хүргэсэн байгаа. Тэгэхээр гандан тгчлийн хэдэл 10 лам зөвчөн хурлаас одоо гараад тэгээд Батцагаан дууны тэр бурхан багшийнхаа өмнө ингэ сууж агаад энэ хурлаа эхлүүлсэн. Тэгэхээр хоёр өдрийнхөө одоо хурлыг бол их болсон олон юмтай хийгээд энтгийг Монголд одоо өвдсөн олон хүмүүс, наснаас нөгцсөн олон хүмүүс түгээр зогсохгүй дэлхийн нийтэд одоо наснаас нөгцсөн хийгээд өвдсөн хүмүүс зориул уншиж чам гэдэг мэдэгдсэн байх. Тэгэхээр цаашид бол ингээд 30 хоног уншаад өн тэр болгоныг харин шууд амжуулахгүй байх гэж ингэж бодож байна. За энэ хүү урайлгыг ярихын өмнө бас бид нар цэсэг бишрэлийн талаар ярих хэрэгтэй байжээ тий. Тэгэхээр үнэхээр одоо яг хоёр талтай л хүмүүс ойлгож байна л та. Цэсэг бишрэл хэрэггүй 21-р зуун бол одоо ингэ технологид одоо нэвтрсэн ийм одоо хөгжингүй улс орн бол байх хэрэгтэй гэдэг ч юм уу. Нөгөө талаасаа өв уламжлагдаж ирсэн энэ хүү уламжлалт бас шашнаа бид бүхэн дээдлэн одоо бурхандаа залбирдаг, сүгэ өргөдөг одоо ийм бас нэг дотоод боловсрал гэдгийг дээдэлдэг ийм ард хүм байх хэрэгтэй гэдэг энэ хоёр төвлөлт хуваагдаад байна. Тэгэхээр энийг бид нэр одоо хэрхэн нэг тал руу нь шийдэх вэ те бас нэг юм нэг үндэсний бодлогын хэмжээнд үндэсний хэмжээнд бид нэг зүг рүү харж чадвал олноро хийсэн буюу бас маш хүчтэй байдгаа гэж нэшний номонд бас яригдсан байдаг бичигдсэн байдаг те энэ тал дээр таас төсөв бишрэлийг зөв залах тал дээр ярилцаач. Төсөв бишрэл би бол яг хуу сөсгтэй хүн л те би бол бурхны шашинтай хүн өөрөө сөсгтэй хүн гэж хэлнэ. Аа тэгээд ер нь бол итгэл үнэмшил сөсөв бишрэл гэдэг бол хүнтэй хамт төрдөг заяагт нэг зүйл гэж ойлгодог. Аа би хувь хүнийхээ хувьд гэж ойлгодог. Хувь хүнийхээ хувьд ойлгохдоо би тэр ном дээр тэгж хэлсэн ч гэдэг юм уу тэр хүн тэгж хэлсэн гэж би итгэегүй. Олон хүний хэлсэн хийгээд олон хүний бичиж тэмдэглэсэн дээр би суурлаад үнэхээр сөсөв бишрэл гэдэг надад хэрэгтэй мэн гэж ойлгож авсан. Тийм хүн. Аа ер нь бол бурхны шашинтай хүмүүс бол аливаа ямиг авахдаа эхлээд эргэлздэг, шууд дагдаг уу энэ зөвөө хотлоо. Бурхан багшийн айлтсан сургаал номыг хүртэл ингэж хэлсэн байна гэж хэлцээ. Шүүн тунгааж. За яг энэ зүй юм байна. Ингэж ойлгох хэрэгтэй байна гэж ингэж нагтлж одоо нотлох ухаан дээр нь суурилж авдаг шүү дээ. Яг тэрнтэйгээ адилхан би тэгж ханддаг. Аас өсөг өшрөл гэдэг бол хүн төрлөختөнд түгээмэл зүйл. Заавал итгэл үнэмшил байгаа. Итгэл үнэмшилгүй хүн байна гэж байхгүй. Бурханд итгэдэггүй байсан ч гэсэн аль эсвэл их эрээстэн шашны одоо ертөнцийн эзэн ч гэдэг юм уу аль эсвэл исламын шашны тэр Коран судар түүнийг үнэлэгч Аллах тэнгэрч гэдэг юм уу тэрэнд итгэдэггүй байла бурхан буддад итгэдэггүй байла гэхэд аль нэг юмд итгэл үнэмшил байдаг байхгүй хүнд. Жишээ нь одоо юу гэдэг Европын ард түмнийг бол мухар сүсгээр сангижирсан итгэл үнэмшилгүй баг атеист юм шиг яриад байгаа. Тийм биш. Европын ард түмэн тэр чигтээ харин сүүлийн үед итгэл үнэмшлээ нэгтлэхийг оролдож. Миний харж байгаагаар шин одоо ганд нэгчлэх хэдийн ажиллаар байдаг юм уу энэ Монголын соёлын ажиллаар бол гадагшаа олон удаа явж тэр Европ хүмүүстэй уулз харин өшөө илүү бидний соёлыг сонирхдаг нэгээр хэлвэл монголчуудын бурхны шашинд шүтэж байгаа сөсөг бишрэл хийгээд ертөнцийг үзэх үзэл Азийн тэр дотор тийм ээ Азийн буддист соёл бол бидэнд их сонир байна 21-р зууны хүн төрөлхтний хамгийн их хүсэж байгаа этгээл одоо нэг зүйл бол энэрх нэг үсэг сэтгэл бостыг их сэтгэл байна. Энэ агуулга маш одоо нарийн гүнзгий тодорхой бурхны шашин сургаал намлалт байна. Үүнийг судлая гэдэг хандлагатай болсон байх ч тийм. Жишээ нь Карлын гүрэн дээр би Чехэд очдог л доо. Манай тэнд Азийн соёлын төв гэж байгаа. Монголчуудтай олон жил ажилласан тэр Чех хүмүүс үлдээ ингээд Чехийн буддистүүд гэж өөрснийг нэрийдээд ингээд өдөр өрх тосон өргөн хүрээгэнт хэлээд мянган мянгаараа болж байгаа юм хүмүүс баг. А тэдгээр хүмүүсийн байдаг тэр Карлын гүрэн дээр залуучууд очиод тэр чойж зүгээд тэгээд одоо хоёр хос тийм ээ өөрснийгээ одоо ингээд хайр сэтгэлээр төгжж байгаа гэх тэр чойжиг түлхүүрийг тийм гол руу шидэж байгаа чойжон тэн зүгээд энэ өөрөө тэр итгэл үнэмшлийн асуудал байгаа байхгүй тэн зүүчх юм бол би тийм сайхан байна гэж итгэж үнэмшиж байгаа тэр бол тэр хүний эрх үнэхээр түгээмэл эрх яг тэрнтэй адилхан тэр гүрний цаана ийм тэр гигэ мариягийн хөшөө байдаг тэрэнд ингээд гарын нэлдэг. Тэгээ бусдаасаа бүр онцгой ингээд гуйлаар хийсэн хөшөө ингээд бүр галатл өрцөн байна. А тэрийг эдлэх юм бол бид нэр сайн сайхан байна гэж тэр хүмүүс ингээд өдөр чинь сая хүн очдог тэр Прагийн алтан цагийн тэнд тий гүрний тэнд тэр хүн болгон тэрийг илдэг байхгүй.
Тэгээ тэрийг бид нар буруусгах юм уу тийм мухар сүсгэдэг гэх юм уу үгүй эн чинь хүн төрөлхтөн төгөөмөл байдаг ойлголт. Тийм учраас монголчууд бидэнд бол одоо сүүлийн үед яг хуу зарим залуучуудыг сүмжилж байгаа мэт харагдаж байгаа. Энэ бол тийм биш ээ. Нийтэрэг тийм биш. Ганц нэг хүн л ингэж хандж байгаа. Ер нь бол сүсэг хэшрэл бол хүнд ч хэрэгтэй. Энэ хүнд хэцүү цагт бол бүр ихтгэл найдвар байна гэдэг бид нар цаашаа сайн сайхан цаг ирнэ. Ихтгэл найдвар байхгүй бол ингээл дууслаа шүү дээ. Тийм ээ. Өнөөдөр магадгүй энэ халдвар төвчөндөө бид нар дийлдэхдээ дууслаа шүү. Инээс давна. Эний цаана бид нар сайн сайхан цаг байгаа. Сайн сайхан амьдрал ирээдүйн байгаа. Хүн төрөлхтний өмнө сайн сайхан нийгэм байгаа гэж бид нар харж байна шүү. Тийм учраас эн чинь зөв зөвтэй зөв. Тэгээ байх хэрэгтэй байх гэж ингэж боддог. Тийм учраас бол ихтгэл үнэмшил сүсэг хөшрөлтийн ард түмний хувьд бол бид нар үнийг орхигд толгоо авч явах хэрэгтэй. Дээр нь бол альч цагт хэрэгтэй. Тэгээ дээр нь одоо өнөөдөр ярьж байгаа бусдыг их сэтгэл гэж яриад байна. Яг энэ хадар төвчин цар тахал дэлхийн нийтийг тархаж байгаа энэ үед бол хүн хүнээ хүндэтгэх бусдыг их сэтгэл хэрэгтэй байна гэж дэлхийн нийтээр ярьж шít. Энэ их ойлголт чинь яг хаана байна гэх юм бол бидний ахуй соёлд байгаа байхгүй. Монгол хүн ер нь ихэнх зөвхөн тийм ээ. За тэр минь, энэ минь, одоо тэр ээж минь, аль эсвэл тэр ахトゥу минь яа. Дандаа бусдыг ингэж төлөө явдаг. Тэр нутаг усныхан минь яа гэж ингэж явж идэг. Энэ соёл, энэ ойлголт чинь хүн төрөлхтөнд өнөөдөр бас хэрэгтэй болчиход байна шүү дээ. Тэгэхээр бид нар бол альч зүйлээрээ одоо энэ нийгмийнхаа өмнө явах ингэж боломжтой. Тэгээд альваа юмд итгэдэг өнөмшдөг байлаа гэд тэр нь өөрө тухайн хүний хойш татж байгаа юм уу аль эсвэл одоо альваа боломжуудыг хааж байгаа зүйл биш гэж ингэж хардаг. Тэгээд энэ хөл хориогч гэсэн бид нар боломж гэж харъя гэж. Энэ буддист хүмүүсээс л ер нь ихэнх цанхын гарна. Тийм учраас бид нар энэ одоо хөл хорио элдв зүйлийг бол аль болох өөр дүнтэй өнгөрөө тэгээд сүсэг бишрэлээ итгэмжлэе тийм ээ сайжруулъя. Улан баттахыг түүнийгээ судлаа. Тэгээс сүсэг бишрэлэн сайжраад ирэх тусам тэр хүний сэтгэлэн зөвлөлөөрөө нийгэмд хандах хандлагын сайхан бол. Хажууд хүндээ хандах хандлагын сайхан бол. Түүгээрээ ингээд энэ нийгэмчээ сайхан болох юм бол энэ өвчин төдийхөн зүйлийг бол одоо ажирахгүй давах хаа гэж. Энэ бас одоо ганцхан гарч байгаа зүйл биш. Өмнө бидэнд ирсэн тэр бүхэнд бид нар яах нь итгэл үнэмшилтэй байж, нэгдсэн ойлголттой байж ингээд давж исэн биш. Одоо энэ яг бидний амьдарч байгаа Улаанбаатар хот. Яг бид нар гандагийн дэнжээс хоошоо хэдхэн 100 метр зайд байна тийм ээ. Яг энд 100 жилийн өмнө бас хүмүүс амьдарч байсан. Энд бас яг энэ мэтчлэн хижи халдварт өвчин гарч ирсэн. Тэгэхэд үүнийг бас яах нь маш одоо нэгдсэн ойлголттой байж, тэгээд одоо итгэл үнэмшилтэй байж, эм тангаа хэрэгжилж, төр захиргаанаас гаргаж байгаа шийдвэрүүдийг ёслолн дагаж, тухайн цаг үеийн эзэн хаан байдг юм уу, ноён үнийг харигдсан улсуудынхаа захирамж шийдвэрийг төрийн сүлд минь өршөө гэж ингэж дагаж агаад ирүүл сарвал гарч үнийг давсан арт түм бас монголчууд мөн л байхгүй. Дэлхийн олон хүмүүс бас тэгж явж ирсэн. Тэгээд бид нар бол энэ мэдчлэн байвал зүйтэй баха. Тэгээд одоо энэ халдвар төвчний энэ хүнд хэцүү цагт хөл хориотой байгаа үедээ бол цагийг аль болох зөв өнгөрөөж дарахын уншлах. Тэгээд дээр нь бол үнийг унших та их болсон олон амтныг санаж, тэ? Бусад хүмүүс амар амгалантай байгаас би ч гэсэн бас яах нь ахгүй өст одоо энэ хураасан буйныхаа үрд аз жаргалтай бай. Тэ? Гэсэн ийм сэтгэл төрүүлэх нь бол чухал бах гэж бодож байна. Монгол хүмүүс ч биш, ганцхан нэгдгийн хүмүүс ч биш, ганцхан театрт хүмүүс ч дэлхийн нийтэд зовоосан асуудал болж байна. Тэгэхээр энэ дэлхийн нийт хүн төрөлхтний л хийсэн санаатаа санаасургуу муу үйл үйлдэлийн үр дагавар гэж бүдний шинтэй хүмүүс бол тэгж харж байгаа тэг тайлбарлах байх. Миний хувьд бол тэгж харж байгаа. Яг л их юм бол энэ юу нь гарсан гарал үүсэлт нь өөрөө байгаль дэлхийдээ зөв бус харцсан. Тэгээд дээр нь бол энэ шим болсон амтэн одоо ан амтэн аратан амтэн эдгээр зэрэгцээ оросж байгаа энэ олон амтэнтэй зөксөхөө харьцснаас болж энэ юу гарч ирж байна шүү дээ. Халуур төвчин гарч ирж байна. Тэдгэрийг орших, тогтнох орон газрын булаачгаар өөрснөө яах нь бид хүн төрлөختөн өөрснөө орших орон газаргүй болж эхэлж байгаа байхгүй. Тийм учраас альва юм сурхан багш айлтгатан бол харилцан хамааралтай дойсоо дойжин гон юм буюу өөр хооронд хамаарж оршино гэж. Тэгээ цаашлаа нарийн одоо судлах юм бол шүтэн барилгаж оншлоо гэж. Хуран үйлцэн мөхөн мөнх ус хэдий ч гэсэн түүний явах нь одоо амьд сөрөн байгаа үедээ юм уу тухайн үед нь бол хэргийн гарах хэрэгтэй ч гэдэг юм уу тий. Цагжаа тамжид одоо цовралтай мөхөн тийм ээ. Энэ хүн байдгийг маратан амьтан байдгийг юм уу ер нь
амтай бүхэн бол бас зовлонтой гэж энэ хорвоод амгалан жаргалын эрэлцээд олход бол бэрх олох арга зам болоод байна гэдгийг үзүүлсэн. Тэгээд аливаа чой томжид дагмид бат юм сүзэгдэл бүхэн хоосон чанартай. Тэгээд хоосон чанарын утга нь хаана орчих юм гэх юм бол харилцаа хамаарал шүтэн барилга гэдэг дээр орчих гэдгийг альцсан. Тэгээд эдгээрээс бол гитлэх намглаа даваа шугаа гэж байгаа шүү дээ. Ясоны энэ муу зах гаслангаас гитлэн гэдэг бол биш үгч. Тэгэхээр энэ хүнд хэцүү цагт бол бид нэр энэ мэдчлэн одоо ах холсон олон амтныг санах хэрэгтэй. Бусд гэдэг агуулгыг санаж энэ дарахийн уншлага унших хэрэгтэй байгаа маа л. Бурхан багшийн хайрцан гол ойлголт бол агуул сургаал тэр шүү дээ, тийм ээ. Би гэдгийг татгалцах юм бол энэ зовлонгийн үндэс бүтэйг бол арилгаж болж байна гэж. А бусд гэдгээр бол яг нөхөө аливаа аз жаргал амар амгалан бүдгийг бүтээж болж шүүл гэж. Тэгээ хүн төрөлхтөн болвол ерөнхийдөө тэр өөрийн сэтгэлийг хянан шигээд боловсруулахгүй болвол би гэсэн энэ үзэлтэнд дарагдсаар бусдын боол болчих гэж. А бусд гэдгийг барьж байгаа хэн боловч яах нь вэ? Бусд бүгдийн шүтэн орон болоод бүгдийн одоо үзүүлэгч, багш, дээд хүндэтгэлийн орон болж шүү гэж. Яг л бас альцсан байгаа шүү дээ. Тэгм учраас эн миний хэрэг үзэл гэдгийг бол энэ цаг үед бол үнэхэрийн одоо төвч хэрэгтэй байна. Энэ бүгд нь л бидний одоо зовлон болоод байна. Тийм учраас их болсон олон амтэн амар амгалантай байгаасаа их болсон олон амтны төсөлт одоо би энэ сайхан сэтгэлийг үүсгэе гэсэн өдрөн болох ийм дадалтай бид нэг сар явхад хүний сэтгэлд маш өөрчлөлт гарна. Үүгээр зогсохгүй нийгэмд өөрчлөлт гарна. Энэ харж байгаа хандлага нийгэм болохгүй мэдхгүй байгаа гэж харагдуулж байгаа харж байгаа бүх зүйлүүд бас засарх залрах боломжтой. Шашин гэдэг нийгэмд ийм мараа л хэрэгтэй. Яг ийм цаг үед нь л хэрэгтэй гэж би гогны хавьд боддог. Тийм учраас одоо шашин ямар хэрэгтэй вэ нийгэмд гэж хүмүүс бас асуудаг тийм. Тэгвэл энэ дээр бол яг энэ хүмүүс оюун санаагаараа нэгдэх, нягтрах, бусдыг гих нийгмийг эрүүл сэтгүүтэй байлгахад бол шашны энэ оролцоо хамгийн чухал. Тэгээд дээр монголчууд гэдэг нь бол нийтээрээ бүдний шашинтай эртнээсээ энэ бүдний шашныг судалж эн дотроос энерх нэг үсэх тэр ойлголтуудыг авч төрөө хүртэл засаглаж ард иргэдийн хүртэл авч ирсэн ийм төвхтэн ард юм шүү дээ, тийм ээ. Тийм учраас бол яг энэ мэтчлэн одоо залбирал даатгалаа үйл дээрээ тэгээд их болсон алан амтны тусдал уншсан бүх одоо уншлах тий зориулах бүдэн одоо үйл дээрээ тэгээд тэнд дотор бол их болсон алан амтны багтаасан зориулах залбирал байгаа. Тэгээд төвд хэлээ мэдтгэн төвд хэлээр уншиж болно, монгол хэл мэдтгэн монголоор уншиж болно, англи хэл мэддэг нь англиарч уншиж болно. Аль ч хэлээр уншсан бодох бяцлах зүйл нэг юм байна. Бодох бяцлах зүйл нь өөрөө нөө зэндмэн нэрх. Зэндмэн эрдэн мэт ногоон дарх. Тийм ээ. Тэгээ ногоон дархаас бол цацарсан 21 хувилгаан дөр бодисод байна нар тий. Тэгээ эдгэрийг бяцлахад бол тэн дотор нь халдварт хижиг өвч нэг ч идгэх байна. Гинтийн одоо барцад татхаар ягч аврах байна. 8 аюул гинт тулаад ирэхэд түүнээс аврах арга зам нь ч гэсэн л энэ уншлагын дотор байна гэж. Тэгэхээр энэ уншлагаа цааш нь дэлгэрүүлээ бодоход л бидний энэ бурхны шишний тухай ойлголт мэдлэг бол бидэнд бүрэн үлдсэн байна. Энийг ойлгоод гүйцэтгэж гэж ингэж л бодож ин да тийм. За сүүлийн асуулт. Тэгэхээр ногоон дарахыг тарнийн буюу ум дарэд үдэрэд дүүрийн суха гэдгийг тоолох уу эсвэл урт одоо бас уншлага байгаа шүү дээ. 21 дарахад цориулсан. Тэр уншлагын тоолоод гантан тэгчлээ гэдгээ энэ хөд доор гарч хаяг руу явуулах хэрэгтэй л. Яг энэ удаад энийг онцлогоос болохгүй хамгийн түрүүнд би бас хэлсэн 21 дарахийн уншлагаа уншина. Өмнө нь бол монголчууд бид нэр дарахийн тарыг богд гэгэнийхэн зарлигснуу дагу маш их олон уншсан. Тэгээд дээр нь бол одоо бол яг нь вэхэр 21 дарахийн бяцлал уншлагыг одоо уншинаа. Ум бодол аяны ачхна гэдэг одоо цаахан 21 дарахийг дөрвөн шат дөрвөн шатаар ингэж магтсан. Одоо тийм уншлаа бяцлал байна. Тэгээ түүнийг унших үед бол Facebook хаягт оруулсан байгаа хэрэг тийм оруулсан байгаа. Тэгээд бүхэнд бас энэ эперт бас мэдээлэл нэн үгүй. Тэгээд төгсгөл дээр нь та бүхэн тэр уншлагыг харуулад бурхныхаа дүрийг харуулад тэгээд магадгүй хамбламын одоо альцсан урайлгыг одоо нийтэд хүргэвэл бас нэгэн томлох гэж бодож байна. Энэ хүнд хэцүү цаг үед бас энэ хөө урайлгатаа оролцоод идэвхтэй оролцоод бас энэ уншлагаа уншаад үзэгчд маань бас идэвхтэй оролцоод оролцох хаа гэж бас найдаж байна. Баярлаа. За баярлаа. Монголын бурхан шашинтны төв гандан тэгчлээ гэдэг гадаа тарилцаа хэвлэл мэдээлэл олон нийтэд тарилцалтны дараа хотгар талам бид бүхэнтэй баасан аргийн өглөөг эхлүүллээ.
За тэгээд таны буян намын үс хариун байх болтгой гэдэг ерөөлөөр ярилцлага өндөрлөё. За та бүхэнд бас амжилт хүсье. Их баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.